сонсогч та бүхэндээ өчиг мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын хэмжээний радио 88.3-аас 7-ны давгаас басан гаргийн 21 цаг 10 минутаас хүргэж байгаа айцаа хамтдаа тавцгаарай. Амар цаг нэвтрүүлгийн 2024 оны 9 сарын 17-ны мигмар гаргийн дугаар шууд хөтлөлт билэн болоод байна. За студид хөтлөгч Анц Ами найруулагчаар өндөрх нар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар гэр бүлийн гишүүн бүрийн амттай сонголт Би Райс цагаан бото мөн Омни Капитал банк бүс санхүүгийн байгууллага өндөр ажиллаж байна. Сонсогчдоороо мэндийг хүргэе. Тийә. Загнууд чи 2 дахь өдрөө 2 дахь өдрөө битэр гимтэрхийн тухай танилцуулдаг. За нэвтрүүлгийнхэн та товчхон бас хэлчихье. Манайхан группт нэгдэж амжааг байгаа бол группт нэгдэрээ. Тэгэд өөр тохиолдсон түүхүүдэд хуваалцвал битэр баасан гараг болох ууш танилцуулж байгаа шүү гэдэг дахин дахин хэлье. За тэгэд мөн хоёлаа чи яахч байгаа л чи. Бям гарагт юу болох гэж байгаа вэ? Сонсогчтой уулзал болох гэж байна. За тэгэхээр амир цагийн одоо 55 мянган гишүүдээс ирэх байхаа гэж би бол итгээд найдаад байна. Амир цагийнхан манаас ирээд хөтлөгчтөөгөөс те уулзаад ямар хоёр нөхөр сүнсгүүдээр яриад байдгаас бодтоор нь хараад нэг өдрийг хөвчөлтэй өнгөрүүлээрэ та ихтэй зүгээр би дивтэйгэн хувцтайгаа уух устайгаа өдрийн цай тахур өдрөхөд болох юм. Тийм би энэ тамирын зааланд болно. Тийм тэгэхээр чөлөөтэй хувцлаа л тэгэл хамтдаа нэг өдрийг сайхан өнгөрүүлнэ гэж төлөвлөлөд байгаа шүү. 9 сарын 21-ний өдөр бим гарагт. За ихч ямар хэрэг сонгосон байна? За би өнөөдөр төрсний дараа сэтгэл готрол хүнд яаж нөлөөлдөг юм бэ те энийг анхаарахгүй бол ямар аюултай вэ гэдэг. Энэ одоо төрсний дараа сэтгэл готрлаасаа болоод хүн амь нэрэг үлдсэнийг бүс хүн талаар өрөх гэж байна. Ямар юу анхаарах хэрэгтэй юм байна. За тэгвэл би шууд хэрэг рүү оръё. Америкийн нэгэн улсын Миссури мужид тулсан юм хэрэг байгаа. Миссури муж Колумби хотод 28 настай хятад бүсгүй Мунчи болон түүний нөхөр 23 настай Жозеф нар 1 настай охины хамт амьдардаг байсан. За гадаас нарахад бол ингээл нэг гэр бүл. За эхнэр Мунчигийн хувьд айлын ганц охин, эцэгийн эцэг хайр мөнгөрч өссөн охин юм. Тэгэхээр өөрөө ч ихсэн охиноо яг тийм байдлаар өсгөхийг хүссэн. За ингээд бүсгүй тухайн үед дадлаг чигчээр ажиллаж байсан нөхөртөө санхүүгийн хувьд дэмжлэг үзүүлэх хүүхднээс хүүхдээ арахынхаа хажуугаар оройн цагаар орчуулгын ажил хийж ингэж ерөөдөл гэр бүлийнхээ санхүү дэмжиж явдаг байсан юм байна. За гэтэл 2019 оны 10 сарын 10-ны өдрийн 15 цаг хагасын үед цагдаад Жозеф буюу түүний нөхөр дуудлага өгдөг. За түүний хэлж байгаа нөхрийг хэлж аар өглөө босдол ихнэр маань алга болчихсон байсан. Хормын бөөж, гар утас, карт, машин хүртэл өрхөд явцсан байсан гэж мэдүүлэг өгсөн ба. За ачхалтай залуу одоо цагдаад 911 гэж мэддэг хэвчтэй шүү дээ. Орцрохгүй болчиход ш. Гэтэл 311 гэдэг колл центрт мэдэгдсэн байсан гэсэн юм сонирхолтой. За тэгээд дуудлагын ажилтнаас цаашаа ингэж цагдаад мэдэгдсэн болж таарч байгаа. За хямартайч удалгүй залуугийн гэрт цагдаа нараар очиход нөхөр Жозеф нь хаалгаа нээж өгөөд эхнэрийнхээ компьютерийг цагдаа нарт харуулсан ба. Тэгээд за энийг хардаа би эхнэрийнхээ эхнэрийг алга болсны дараа компьютерийг нь ухч үзсэн чинь нэг эртээ нууцаар холбоотой байсан байна. Тэр энэ залуутай уулзах гээд хятад руугаа зохцсон бололтой гэж хэлдэг. За эхнэр нь сургуу алга болсноос хойш 5 хоногийн дараа телевизээс Жозефас очиж ярилцлага авдаг. За тухайн ярилцлагыг үзэх юм бол залуу одоо ер нь эхнэр нь алга болчиход байгаа хүн чинь майд юу гэдэг чимдээ сэтгэл зүйн хувьд бол мэдээж таатай сайхан байхгүй шүү дээ. А гэтэл Жозефийн хувьд ингээл инээгээл хүмсгөө хөдөлгөөл одоо их сонирн байдлаар тий шинжгүй одоо ярьцлага өгч байгаа нь их сонир санагдсан. За тэгэд Мунч юу хэлсэн мэхээр Мунчи аюулгүй хүнтэй хамт байгаасаа ятаж хин нэгэн түүнийг харж хандж байгаа гэж найдаж байна хэмээн хэлсэн байдаг. За тэгвэл сургуу алга болсон бүсгүйн тухай танилцуулъя. 1991 онд айлын ганц охин болж ороод мэндэлсэн. За тэгээ багаасаа толгоо сайтаа сурагч байсан л та. Зураг зурна, англи хэлэндээ. За ер нь яг юу судлан түүнийгээ бол ингээд бүр маш мундаг болтлоо ингэж хичээд сурдаг, сурлах сайтаа сурагч байсан. За тэгээ ямар ч хичээлэр бүгдэн дээр жигд онд сурдаг байсан юм байна. За тэгээ удалгүй ахлах сургуулаа төгсөөд Шанхайд байх алдартай шинжлэх ухааны технологи их сургуульд суралцж амжилттай төгсөөд 2012 онд Америкийн нэгдсэн улсад магистрт сурахаар явсан. За тухайд яг нэг эцэг ихэн айлын ганц охин шүү дээ, тийм мэдээж охиныхоо одоо хол явна гэхээр санаа зовжсэн. Нөгөө талаараа маш сурлах сайтай охин байсан учраас одоо гадаадд амьдрах юм бол илүү бас тийм дээр амьдрал илүү бас боломжууд гарч ирэх байхаа гэдээ ингээд эхчнээ охиндоо санаа зовжсэн ч гэсэндээ нөгөө талаараа бас мөрөөдлийг нь дэмжиж ингээд явуулсан юм байна. За ямар тач бүсгүй Америк нэгэн улсад очиод сурлагаараа тэргүүлж магистр амжилттай төгссөн. За тэгээд нэгэн компани инженерээр ажилд ордог. За тэгсэн түүний ажиллаж байгаа компанид нэг залуу дадлагчгаар ажилд ордог. За тэгээд анхаарал яагаад юм нэг юм танил хэм нүдэн танил юм залуу байсан юм аа л да. Тэгээд асуусан чинь Missouri University буюу одоо нэг сургуульд
суралцжсэн залуу болж таарсан. А гэхдээ залуу бол бүсгүйгээс 5 насар дүү их сургууль арай төгсөөг дадлагч хичээ гэж ирсэн. А Мончигийн хувьд бол яриа хөрөө яг өөрөө ч гэсэндээ тийм нэг сургууль суржсэн учраас ингээл ярьсан. Тэгээд яг ярилцаад байсан чинь нөгөө залуу ч гэсэндээ оо би ингээд тийм хятад хэл сурах гэж байгаа чиний ингээл хятадын соёлч гэдэг юм уу. Ингээ яриа нэлээд суу учраас удалгүй тотносоод 2016 оны 1 сард анхны болцоонд явсан. За тэгээд болцож эхлээ сүүлдээ харилцаана гэдэг гүнзгийрээд хамтдаа бүсгүйн төрсний утга болох хятад руу очиж эцэгхтэн хүртэл танилцсан байна. За тэгээд тэд үргэж эхлээд 1 жил хагасын дараа 2017 оны 9 сард албан ёсоор сүүл тавьсан. За тэгээд Миссуригийн нэгэн цэцэрлэгт хүрээлэнд за тийм ойролцоогоор нэлээм уулархаг гинэ нэлээ уул ихтэй а цэцэрлэгт хүрээлэнд хамт уулнд гарч ягаад гинт бүсгүйд гэрлэг санал тавьдаг. За гэрлэг санал тавьсан хитгэн долоо тавьсаас хойш хитгэн долоо өдрийн дараа буюу 9 сарын 22-ны өдөр тэд гэрлэлтэд батлуулж аль биесэр гэр бүл болдог. За гэр бүл болоод удалгүй бүсгүй жирэмсэн болсон. За тэгээ охинтой болсон. За жирэмсэн болохоос өмнө бүсгүй нөхрөөсөө ямар ч одоо юу гэдэг албан тушааны хувьд бол өндөр байсан шүү дээ. Тэгтээ ингээд юу гэдэг одоо би жирэмсэн байна, хэцүү байна, надад инээтрэ гэсэн ямар ч гомдлолтой нөхөртөөч ярин дорны хүмүүстэй хэлж чагаагүй ер нь юм хатуужилтай бүсгүй байсан гэхдээ тэгээд албан тушаал өндөртэй нөхрөөсөө бол өндөр албан тушаалтай байсан шүү дээ. Тэгээ жирэмсэн болсныхоо дараа ажилласаа бүндэж гарсан. Тэгэд өөрөх нь үзэл бодол бол хүүхдээ баг сургууль ядаж ортол нь өөрөө одоо өсгөөл гэж бодож исэн юм байна. За тэгээ ажилласаа гараа түр хэлсэнчлэн өдөр нь хүүхдээ хараад орой орчуулгын ажил хийж мөнгө олох болсон. За гэвч энэ бүсгүй энэ үед бүсгүйд одоо нөхөртөөгөө маргалдах тохиолдол нэмэгдэж эхэлсэн гэний хүүхдээ гаргасныхан дараагаас эхлээд. Тэгэх хэрэгтэй юу? Ер нь бол хүүхэлдээ болохоос өмнө ч гэсэн дээр маргалдах асуудал байсан. А тэр үед монши юу гэж утсан бэ гэхээр за тий оо ирхэн гээд хүүхэдтэй болохоор ингээд бас өөрчлөгдөх байлгүй дээ. Тэр хүүхдээ хараад ингээд амьдрал арай өөр болох байлгүй дээ гэж бодоод ингээд төвчээд байдг хэсэм байна. За гэтэл хүүхдтэй болсон ч Жозеф өөрчлөгдөөгүй. За дээрэс нь хүүхдтэй асарч байгаа Мончиг хувьд бол стресс маш их байсан. За тэгээ яагаад стресс ихтэй байсан бэ гэхээр мэдээж одоо гэдэг гэрээ ажиллаач хийчин. За тэгээл ажуурнаас ажил хийх гэж үзсэн ч гэдэг юм маш олон юм сэтгэл зүйн дарамтууд байсан юм байна л та. Тэгээ ачаал ихтэй. За тэгээ энэ үед Мончигийн ээж нь бас хятадаас охиндоо туслахаар Америк нэгдсэн улсыг зорж очдог. За өмнө нь охин нөхрөө хятадд авчиж танилцуулахад хүрэг нь бол тэгээ сайхан ааштай. Өөстө охинд нь сайхан харддаг ингээл халамжтай их сайхан залуу байсан. А тэгээ яг нөх хатам ээж нь очивол ингээд бодит охиныхоо байга байдал ингээд харсан чинь нөхөр нь юусоо одоо хатам ээж их хаажууд гэж бодохгүйгээр шууд ихнэрлэг ингээд хашгирдаг тийм муухай одоо хашгирж орилно гэвэл наазахын жишээ тийм. За тэгээ гэрт нь одоо Мончи ээжтэйгээ хятадаар ярих юм бол Жозеф шууд уурлна. Гүч ээжтэйгээ юу яриад байгаа юм аа муулаад байгаа юм шүү. Ингээд уурсдаг басна. За тэгээ иймэрхүү байдалтай байсаар сүулдэ хатам ээжгээ баран хөөх шахуу ингээд хат дотор нь буцаацсан. Уг нь хөөхдгийг нь арах гэж ярьсан шүү. За тэгээд Мончи ганцаараа үлдэнгүүт шуудх нөгөө зан хуврал хийсэн маа л да. Эхнэрлэг өөрөөс ингээл харааж зүхэн байнгын маргалдан за тэгэд хараахаар юу гэж харагдгаар чи хятад руугаа зайлл гин. За тэгэд энэ явдлаас хойш 1 жил өнгөрсөн. За тэгэд 2019 оны 10 сарын 10-ны өдөр хятадд байгаа Моншигийн ээж нь тий хачин метрэвч төрсөн гинэ. Одоо өөрөө л хятад байгаа даа шүү охин нь Америк нэгдсэн таа. Яа тэгэхээр цагийн зүрх ихтэй. Тэгээ цагийн зүрх ихтэй байсан ч гэсэндээ охин нь залхахад шууд л утсаа аваад ээжээг нэ тэргээл ярддаг байсан бол охин нь юус утсаа авахгүй алга болсон юм байна. Тэгээ ээжийн санаа зовсондоо хүрхэн Жозеф руугаа залхасан боловч Жозеф ч утсаа аваагүй. За тэгээ нэг жилийн өмнө охин дээрээ очиход тэ нөхөр нь охинтай нь яаж харцж ирсэн мэдчихсэн учраас санаа зовоод Америк нэгдсэн улсад байдаг найзтай ээж нь хандаад гүчи очиод ингээ миний охиныг шалгаатах зүгээр байгаас ихе шалгаатах гэдэг ингээд явасан. Ингээд 2019 оны 10 сарын 10-ны өглөөний 9 цагт нөгөө найз нь очиод Жозеф хаалхаг зогсон. За тэгсэн Жозеф хаалхаа нээгээд а тэгэхэр нь асуусан байна л да. Мончи хаана байна аа? Дээж нь санаа зовоод байна аа гэж асуусан чинь. Үу өчигдрөөс хойш харагдахгүй л байгаа шүү дээ. Гэрээсээ л явсан юм шиг ээлээ гэж асуусан ма. Тэгэхэр нээж хэн найз нь бүр гайхаад. Гү чи юу яриад байгаа юм бэ? Утсаар ярьсан юм уу гэж асуусан чинь. Утсаа орхио авцсан шүү дээ. Тэгэхээр нээж хэн азаа нэмээд асуучих л те. Гүчи тэгээ цагдаад мэдгэцсэн юм уу гэж үгүй ээ. Би яхав тэгж байгаа л мэдгэдэж штэ гэж хэлээд ингээд өлтөгтөө юм ерөөс хэлээгүү. За ингээд Мончигийн ээжийнхэн тэр найз нь хятадууд ч одоо нэг уус ор байлган байдаг хятадууд юм холбоо төсөл бий сайтай юм байна л да. Тэгээд юм холбоогоор дамжуулаад Мончигийн зург хөргийг ингээд гаргаад ингээд хайж яана гэсэн юм зарлалыг одоо сошиалар ингээд цацаж эхэлсэн. За тэгээд нөхөр нь эхнэрийнхэн зург хөрөг гараад сошиалар гарч эхлэхээр дайсан ч юм уу яасан ч бүү мэд гинтхэн тухайн өдрийнхөө 15 цаг хагасын үед 911 ч биш 311 гэсэн дугаарт эхнэр маань алга болчлоо гэж мэдэгдсэн ба. Яг энэ дөр бол таамаг байдаг гинэл те. Магадгүй одоо энэ хүнтэй 900 хэрэгтэн байлаа гэж боддоо шүү дээ. Тэгээд яг хэрэгтэйсэн нь тодорхойлоогүй те.
мэддэгтэр нь хүний хоолой насч гэдэг юм тийм мэддэгтэн те жүжиглээд байна үнэхээр ихтэн алга болчих санаа зовоод байна уу тэгэхээр тэр үүднээсээ энэ 311 гэдэг шал өөр дугаарт мэддэгдсэн байгаа гэж тамилд юм билэ. За ингээд цагдаа нар түүнээс их нэртэйгээ муудалцаж маргалцсан эсхийг нь асуусан. За тэгсэн нөгөө залуу болохоор шууд хэлсэн маа л нөхөрнгөө манай их нар бол ингээд ви чатар те хүн амттай гэж харилцдаг байсан. Өнгөрсөн шөнө ингээд мончи орон дээр хөвтчих яахт би ингээд массаж хийж өгсөн. Тэгсэн мончи эргүүлээд надад массаж хийж өгөхийг хүссэн. Тэг ерхдөө бол битэр ингээд дотн харилцаанд орох нөлөө удсан байсан. Тэг би миньд массаж хийж өгөө дотн харилцаанд орох гэж исэн юм аа. Тэгсэн их нар маргааш их тусга ажилтаа гээд 23 цагийн үед унтсан юм хэлсэн баа. Тот энэ дэр яг тэр дутна харилцаанд орох гэж ирсэн эсгийг хэлэн. Тэр нь яг ямар шалтгаантай ажи хэлсэн. Нэг булзааруулах гэж байгаа юм шиг мессежийг одоо цагдаанд өгсөн юм аа л та. За тэгээ үргэлжлүүлэн өглөөний 5 цагт хүүхэд ойлгох хэмээр сэрээд эхнэрийнхээ сэрэхт байгаагүй харсан машины түлхүүр, гар утас, карт энтриг бол ингээд юу машины түлхүүр, гар утас ингээд орхигдсан байсан. Тэгээд ойролцоо ямар нэг ажилтал гарсан байлгүй гэж одоо буцаад унтцсан. Тэгээд 8 цагийн үед эргээ сэрсэн. Сэрээд хартал эхнэр маань ирээгүй хэвээр байсан. Тэгээд Жозеф охиноо аваад амрах гээд уулын гарцсан баа. Эхнэр нь үргийн 5 цагт алга болцсон шүү дээ. Тэгэнгүүт энэ хүн Жозеф болохоор өө за замны ингээд толгоо болгоо өвдөд те. Ингээд бас өчтөр маргалтаж модалцсан учраас би ингээд толгоо болгоо өвдөд. Ерөөс бол охиныгаа аваад ингээд сайхан ууланд гар салхин гараг ингээд гар авцсан маа. За тэгээ энэ үед цагдаа нарт мэдээж сонь санагдсан те. Өчтөр хинэн алга болцсон баг чи ингээд хин салхинд гар зугаалаг ингээд гар авчихаа те. За тэгээд цагдаа нар түрүүс асууж л те. Салхинд гарсан газар чинь те одоо юу гэдэг байн гардаг газар чинь үү гэдээ асуусан чинь Жозеф үгүй ээ анх удаа явж үзсэн тунд ажиу газар үлээ гэсэн хариулт хэлсэн. За тэгэл тасралтгүй ихнэр маань өөр өртө уулзж байгаа ихнэр маань нараа тавсан энэ тэгэл байн гал ингээл дэгдийн цагдаа нарт хэлсэн маа. Тийм. За гэхдээ цагдаа нартлаа бүсгүй хамаг юм орхиод тэр дундаа хөхүүл хөхтэй те. Орхиод өөр өртө уулзгаар явсан гэж юусо бодогдог оо цагдаа нарын хувьд бол үнэхээр байж болохгүй санагдсан юм аа л та. Тэгээд одоо Америкийн хэд цус чинь манайхан бас таа амьдэрчсэн хүмүүс бол мэдэх байх. Маш хол те. Машинтайгаа л гарахгүй бол чи тэр автобус унаа бол мүд хэрэггүй шүү дээ. Тийм тэгэхээр энэ хүн өглөөний 5 цагт гараад хаал холдов гэж те. Тэгээд дээрэс нь хүмүүсийн хэлээд байгаа зүйл нь хөхүүл хөхт те. Тэгээд ээж нар бол самт те. Хүл хөхтэй орхиод явна гэж бол байж болохгүй гэж хөхч ийн. Тийм тийм учраас энэ бол байж болохгүй зүйл гэж дүгнсэн юм аа л та. За тэгээд Амдраашлагчаа танилцуулъя. Амдраашлагчаа танилцуулаад үргэлжлүүлье. За амдраашлагчаа танилцуулахын өмнө жижигхэн шторкийг бас хамтдаа сонсоод үргэлжлүүлэн танилцуулнаа. За тэгэхээр юу танилцуулах гэж байгаа вэ гэдэг нь ойлгомжтой. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар гэр бүлийн гишүүн бүрийн хамтдаа сонголт UBRIS цагаан бодлыг танилцуулъя. За тэгэхээр 100 гаруй жилийн түүхтэй Хятад улсын Хэйлужан мужи за үржил шимтэй хар хөрсөн тойрч ургуулсан Hybrid Sport-ийн UBRIS цагаан бодлоога за ISO 22000-аас 9001 стандарт хангасан дээд зэрэглэлийн цагаан бодлоога за бусад бодлоотой харьцуулахад илүү урт юм том ширхэгтэй. Тэгээд байгалийн үнэр нь бол ингээд бүр мидэгдчихэдэг B1B2 кальц минералар баялагын бүтээгдэхүүн баг. Давтласан дөрөв бол боторддгүй агшилт сайтай жил өнжөөгүй шин ургацсан будаа учраас будааны байгалийн эко өнөр агшаач байх уу өнөр зэрэгээсээ ялгаатай байдаг юм байна. Өнөр гоё хангалтдаг шүү дээ. Тийм өнөр хангалнаа гэсэн. За тэгээ 25 кг-аар бас тун худалдаанд гарах гэж байгаа юм байна. Үндэсний үйлдвэрлэгч амт чанараараа тэргүүлэгч Улаанбаатар гурил гурилын дээд брэнд UBRIS цагаан будаа юм байна шүү. За тэгээ хаанаас авах вэ гэхээр өөрт өөрхөн байрлах Номин, Сансар, Наран, Супермаркет, Велмарт, Эмарт, Ориш зэрэг дэлгүүрийн бүх салбараар худалдаа авах бүрэн боломжтой. Холбоот хутсны дугаар 7575 1919 7575 1919 гэсэн дугаарлал холбогдорой. Сошиал хаягийн UBRIS амттай сонголт гэж яхаа мэдээлэл гарч ирнэ. Барилга хамтран ажилласан гэр бүлийн гишүүн бүрийн амттай сонголт UBRIS цагаан бот байлаа. Барилга. За ихээ үргэлжлүүлье. За ингээд ихнэрэн сургуу алга болсноос хойш Жозеф телевизэд ярилцлага өгсөн. За ярилцлага өгөхдөө бас л их утгагүй зүйлсүүд ярьсан ба. Мончи хичээнгүү, ажилдаа сайн мэтэй байсан гэснээ өөрийнхөө тухай ярьж эхэлсэн ба. Өдөөгдийн алга болсон байгаа ихнэрийнхээ тухай ярих ёстой шүү дээ. Одоо телевизээр те манай ихнэрийг харсан уу үзсэн үү. А гэтэл юу гэж ярьсан мэхээр би цаашид бизнес эхлүүлэх бодолтой байгаа маа. Тэгээд Мончи бол те маш сайн бизнесмен. Одоо бизнесийн хамтарч болохоор тийм бүсгүй байсан. За гэл ингээл асуугаагүй зүйлийг те одоо өөрийнхөө ирээдүйн үгэл тухай ингээл яриадсан маа л та. Тэгснээ ингээл инээ гэл.
За тэр сайн ээж байсан. Түүнийг эргэж ирээсэн юм би хүсэж байна гэл хорвоод байхгүй болсон хүн юм шиг те өнгөрсөн цаг дээр ярьдсан ба. Тэр сайн ээж байсан. Тэр сайн бизнесийн хамтрагч болох байсан. Тэр тий ухаалаг эмэгтэй байсан гэл бүх юм дандаа өнгөрсөн цаг дээр ярьсан ба. Тэгээ энэ бол мэдээж сэжигтэй санагдсан. За тэгээ цагдаа дараа Жозефийн Google-с хайсан мэдээллийг ингээ хайж утсан ба. Одоо нэг Google-с хайлт хийж штэ. Тэгэхээр тэр чинь ингээ үлдчихдэг. За тэгээ юу ч хайсан бэхээр Америк нэгдсэн улсын Хонг Карт Миссурид салхарааг за салтын сэтгэл санааны оо хохирлын мөнгө гэж хичнээн нэг автгийн өгдгийн гэл те санамсаргүй хүний амьд хүрсний хэрхэн зохицуулах гэж гэдэг юм. Иймэрхүү зүйлсийг хайсан байдаг. За мөн Жозефийн утасны GPS-ийг шалгахад мончийг сургуу алга болсон өдөр болон маргааш нь уулын ойролцоо зилүүд газраа нилээ хэрэгэлсэн байсан тодорхой болдог. За цагдаа нар тайлбарлахдаа хитрхийн их зүйл бодогдоод тавчтаа дахаар охноо аваад ууланд амрахаар явсан юма гэсэн тайлбар өгсөн байдаг. За ямар та GPS харахад Жозеф голын ойролцоо 40 гаруй минут эргэлцсэн байсан учраас цагдаа нар одоо гол хөлтгөөс өмнө юу хэд гол тайцсан байж магадгүй байсан гэж дүгнээд гол дотор ингээд шалгасан самсан гэсэн. Тэгээд нэлээ хайсан боловч харамсалтай нь хохирогч юм битэг олж чадаагүй. За тэгээд бүсгүй олдохгүй олон сар өнгөрсөн сүулдэ цагдаа нар сургаггүй алга болсон биш. За энэ бол ингээд нас урсан байна гэх байдлаар хэргийг шалгаж эхэлсэн. За тэгээд мончигийн эцэг их ч гэсэн сүулдэ охин нь одоо ингээд нас урсан гэдэг юм хүлэн зөвшөөрч эхэлсэн. За хэдийгээр цагдаа нар нөхрийнх нь тэг үйлдэл бол хил тийм сэжиг бүхий байгаа гэдгийг мэдээд байгаа боловч яг хүн амины хэрэг хийсэн үү эхнэрхийн амнаас нь одоо хөрсөн үү гэдгийг нотлох юм тодорхой баримт бол гарч ирэхгүй байсан. За гэтэл удалгүй охиных нь биенээс хүүхнийц олсон юм мөр болтож байгаа юм л та нэг настай охин шүү дээ тий. Тэгээд Жозефас асуухад үндэ охин маань итгэхийг ойлаад тахарн би ингээд жоон чимэгцсэн юм аа тий ингээм бол мөр үлдсэн хөрсөн юм аа гэсэн тайлбар байсан. А гэвч охины бит байгаа тэр уул мөрийг ингээд хөхнөц болсон байгаа байлыг нь харахад яавч нэг хөнгөн чимгсэн мөр байгаагүй. За тэгэхээр цагдаа нар Жозефийг хүүхдийн хүчрхийллийн хэрэгээр баривчилдаг. За тэгэхээр хэргийн уул мөр те хүн амины хэрэг хийсэн гэсэн баримт батлахыг олдохгүй байгаадсан. За тэгээд хүүхдийн хүчрхийллийн хэрэгээр ашгүй ингээд шоронд хорчж байгаа давуу тал нь юу гэхээр оо гэр орныг ингээд нээлттэй шалах боломжтой болчиход шүү дээ. За тэгээд Жозефийг хоригдчих хоронд гэргийг нэг бүртлэн шалгасан. За тэгсэн мончигийн алга мончигуудаа алга болохоос өмнө хийсэн бараг 10 гаруй цагийн аудио олддог. За тэгээд сонсоод үдтэл бүсгүй төрөөд удаагүй байхад хас нэхлээл нөхөр нь хүм бүрэл төрдөгчтэй чи ганцаараа хүүхд гаргацсан юм уу залхуура лаглаад лифтэд илүү ажил хийл гин гахаа шиг ямар хийдэж уудгэл ингэн би чамайг хятад руу чин зайлуулна хөөе мисс чайнаас надаас салаад охиныг мань надаас авч явах гэж бодож байна тэгвэл би чамайг газарт буулчин шүүч гэдэг юм те за энэ бичлэг болохоор нэг мончи тухайд гэр бүлийн үч хэл өртчихсэн учраас дараа нь ингээ цагдаад мэдэгдэн гэсэн үүднээс л ингэж хадгалж үлдсэн аудио юм шиг байна. За тэгээд бүсгүй хөхнөц болсон тий бидээ оо гэмтэл авсан бас маш олон зургууд олцсон. За тэгээд тохирогч эмэгтэй дотны найз нөхдтөө болон оо нөхдтөө гэр бүлийн хүчрээлд өртөж байгаа нөхрийнхөө ер нь бол цагдаа төх бодолтой байгаа гэдэг талаар хэлсэн байдаг. Гэвч нөхөр нь намаагүй өршөөгөөчтэй уужлаач тий би чам тайртааштай дуртааштай гэж маш олон удаа өршөөл гуугаад ингээд тухайн үед ингээд өршөөж өнгөрч исэн юм байна л да. За бас нэг хэрүүлэн бичлэг олцсон байдаг. За тэрэн дээр нь Жозеф ядраад байна л гэж гоншноо тахын тэгж ядраад байгаа юм бол тэр шүн хийгээд байгаа орчуулгын ажлаа болчихоо штэ чамаг хүүхэд хар гэж хэлсэн болохоос ш тэ хүүхдээ л хар л та бити илүү дутуу ажил хийгээд штэ гэж ууралж байгаа юм бишлэг байдаг. Тэгэхээр хариуд мончи хэлсэн байна л да орч юм тэ би орчуулгын ажлаас олж үрс стресстэйгүй хүүхдээж харна гэрээ ажиллаж ганцаараа ихэр үнэхээр стресстэж байна чи надаа ерөөсө тусалдгүй штэ гэсэн ма тэгсэн нөхөр нь улам уурлаад гүчи надаа юу хийх ёстой гэдгийг нарийн сайн гэж бичиж хэлээд өгсөн бол би хийн штэ гуугаачгүй ахт чинь би яаж мэдэрч туслах юм чи өөрөө бүхний ганцаараа хийчээд одоо болохоор намайг яа буруутгаад байгаа юм гэд. Тэгэхээр энэ нөхөр Жозефийнхэн хувьд ихнэр нь одоо хүүхдээ харж байгаа тий. За одоо чи тэдэн цагт энэ хүүхдээ хоол унд ингээ бэлдээрээ. Одоо эдэн цагт ингээх ёстой шүү. За гэрийнхээ хогийг тэдэн цагт ингээ хаяарай. Одоо ийм хийх ёстой гэсэн нэг төрлөө тий лист гаргаж өгөөд ингээд нөхөр нь одоо санаагаар авч тий. Тэр листийн дагуу хийх ёстой байсан л гэж уурлсан юм байна л та. За энэ үед бүсгүй хатам ээж ин гэсэнтэй хүүгээ тодромжид өмөрсөн. За ерөөхдөө тэ ойлголтоо ирчүүд ч уугасаал юм штэ гэж хэлсэн байдаг. За тэгээ цагдаа нар ихнэр мончигоо муулсоо одоо 50 гаруй хуудас Жозефийг өдрийн тэмдэглэлийг бас гэрээс нь олдог. За тухайн тэмдэглэлд ирээд телевизэд ярилцлага өгөхөөс өмнө өөртөө анхааруулж ирсэн зөвлөмж байдаг. Тэр зөвлөмж дээрээ за таамаглал болон шахсан асуултанд хариулахаас татгалзах. Өөцөө зөвлөж ирээд ицсэн юм шиг.
За магадгүй хитэх шахсан асуулт тавьсаар байх юм бол эн чинь миний алан уусан эхнэртэй ямар холбоотой юм бэ гэж хэлээд тэр асуултанд хариулах өнгөрөх. Хүмүүс өөрийг нь ойлгож хүлээж авах хоёр сэтгэл хөдлөл байгаа. Бунигтай байдал болон уу гашуутай. Ийм хоёр байдалд харагдах тий. Аа тэгээд дараачих нь мунчигийн талаар аль болох тий өнгөрсөн цаг дээр ярихгүй байх хичээ гэсэн. За тий энэ мулгуун нөхөр юм уу? Тэгээ баахан өнгөрсөн цаг дээр хэцтэй их нар маань сайн байсан гэсэн. За тэгээд мунчиг алга болсноос хойш 4 сар өнгөрч цагдаа нар түүнийг алга болсонтой нөхөр Жозеф нь холбоотой гэдгийг мэдчихсэн ч түүнийг одоо тий амнаас нь хүрсэн гэдэг баримт олтоогүй хэвээр байгаадсан. За гэхдээ Жозефийн интернетээс хайсан хайлт эхнэрийнх нь хадгалж ийсэн аав твшрэг дээр үндэслэн гим буруутай гэж үзээд шүүх хурал хийхээр бэлдэж эхэлдэг. За ингээд нэг жилийн дараа 2021 оны 3 сарын 25-ны өдөр нэг уулчин Rockbridge Memorial State Park-аас парк дээр явжгаад нэлээд хол юм дөрвөлжин гэх юм уу тэгш өнцгтэй хэлбэртэй нэг ямар нэгэн зүйл харсан гинэ. Тэгэд гайхаад ингээд ойртоод харвал яс байсан. За тэгээд тухайн уулчин бол ерөөсөө амтны яс гэж утсан юм бай. Тэгээд амтны яс гэж бодоод тэр яс ингээд наашаа цаашаа хөдөлгсөн чинь хүний хувцсан гэд болцсон. Цахилгаантай. Тэгээд аа энэ бол хүний хараг юм басан байна гэж шуудхан цагдаад мэдгдсэн. За ингээд цагдаад шалгаж үзэхэд хохирогч мончиг зөгцсөд гэдэг нь тодорхой болсон. За түүний цогцыг олсон Rockbridge Memorial State Park-ийн хувьд л нөхөр Жозефын түүнд гэрлэг санал тавьчихсан газар. За тэгээд хүмүүс бүсгийн цогцыг осны дараа яагаад тэр газраас хаагаагүй гэдэр бол маш бухимдсан. Тэгээ цагдаа нар яагаад тэндээс хаагаагүй бэ гэд. Тэгсэн чинь GPS-ийн хувьд бол нарийн нөгөө уул учраас нарийн зах боломжгүй ингээд тасалдсан тэг сүлжээгүй шүү дээ. Тэгэхэд яг нөгөө голын хажууд л гэж харагдаадсан боловч GPS-ийн тасраад тэр одоо сая цогцолцсон газар бол ингээд сайн харагдаагүй юм байна л та. Ингээд магадгүй ерөнхийд нь самнаад үдцсэн бол эрт хогчрын цогцсыг олоод яг юуны улмаас амнасаа алдсан байгаад илүү нарийн одоо олох боломжтой байсан. За тэгээд одоо ингээд арга ясал олцсон учраас ерөнхийдөө дүгнж үзэхэд хавирганы дөрүн ясны хугарсан байсан хүнд гэмтэл авсан. Тэгээд яавч ганцаараа ууланд явж гад авсан гэмтэл бол биш гэдэг нь тодорхой. За тэгээд шинжээчд толгоонтой хүндл гэмтэл авсан. За тэр гэмтлийнхээ улмаас нас орсон гэж таамагладаг. За тэгээд өдий хүртэл Жозеф нэг ч удаа эхнэрийнхээ хүлд өөрийгөө буруутай гэж хэлээгүй тийм. За гэхдээ цагдаа нар түүний герт нэгжлэг хийж авах үедээ битүү шороо болсон юм гутал болсон. За тэгээд тэр гутлыг утал нь одоо наалтсан шорог мончигийн цогц олдсон тэр газрын шороотой харьцуулж үзсэн чинь яг нэг шороо байсан буюу одоо ерөөхдөө хэрэгтэн гэдэг нь тодорхой болсон гэсэн. За ингээд Моншиг өхлөж Жозеф буруутай гэдэг нь тодорхой болоод 2021 оны 11 сарын 2-нд хийгдсэн шүүх хурал дээр Жозеф гинт гээ хэрэгэ хүлээсэн. За би тэр ууланд булсан үнэ. Гэхдээ 100% санамсаргүй осол байсан. Би Моншиг өөр залуутай уулзж байгаа гэдэг мэдээд ууралч одоо муудалцсан. Тэгээ биний түлхсэн. Ер нь бол тэр намайг түлхсэн. Тэгэхээр би намайг зүгээр тайван байлгаач гэнт ингээд цаашаа түлхсэн чинь маш хүчтэй толгоогоор унтсан. Тэгээд мончи ухаан алдсан. Тэгэхээр би түүнийг босгоод буудан дээр ингээд суулгах ухаан алдсан. Үнэ ч буудан дээр суулгаад толгоогоо сэргийг санаатай гадагш салхилахаар би гараа явцсан. За тэгээд хэдэн цагийн дараа гэрте ирсэн чинь буудан дээр байсан ихнэр маань орлогоо яваад унтцсан байсан. Тэгээд би өөрөө босоод явцсан чинь зүгээр л болцсон байлгүй гэж бодоод орны хажууг ороод ингээд хамт унтсан. Тэгээд өөрийн 4 цагт хөөхт маань уйлаад сэрээд мончиг сэрэх гэсэн боловч тэр өрөөсө хөдлөвөө хүчгсэн нас орцсон байсан. За ингээд Жозеф охиноо машиндаа суулгаад одоо ээжийнхэн цогцсыг багажинд нь хийгээд ингээд булахаар гадагшаа гарсан маа. Тэгээ өдөржингөө яваад бол газар олдоо гэж байна. Тэгээ маргааш нь газар болоод ингээд уулданд авчиж булсан гэсэн мэдүүлэг өгсөн. За тэгээ өөрийн 5 цагт нас барсныг нь мэдсэн бол уган цагдаад мэддэх ёстой шүү дээ тийм гин бургуу гэж өөрийгөө үзээд байгаа бол. Тэгээд энэ дээр бол мэдээж хүмүүс шүүмжилсэн. За тэгээд өөрөх нь хэлж аваад намаг ингээд гинт хэрэгтэй би хүн амьны хэрэг хийсэн гэж буруудах байх гэж би айсандаа ингээд уулна болцсон юм а гэсэн тайлбарласан. За шүүхөөс түүнд 28 жилийн ял оноос нь за үүн дээр нэмээд хүүхдийн үчирхэл үлдсэн хэмээ 2022 онд хэрэгтэн Жозефт 10 жилийн хурах ялыг оноогоод ингээд нийт 38 жилийн хурах ял авсан байх нь. Ямар байдлаар хүчтэй харна овшин юм гэж яа. За хөрвүүлэлтэн дараагийн хэрэг рүү оръё. За дараагийн хэрэг нь бүр ингэж ялангуяа хүүхдтэй холбоотой юм хэрэг учраас анхааруулъя. Хүүхдтэй холбоотой, ялангуяа бага насны хүүхдтэй холбоотой хэрэг сонсоход эвгүй байдаг, сэтгэл санаагаар тавгүй байдаг бол уучлаарай энергийг бас бити сонсороо гэж хэлээ. За Андре Пиа Итс гэж бас байгаа. 1964 оны 7 сарын 3-нд Техас мужи Хьюс дотод Германы цагаач болгочуд та Карен Кюлер эцэг ихэн за Ирландын цагаач байсан Эндрю Эмит Кеннеди нарын 5 хүүхдийн хамгийн бага охин болж мэндэлсэн байдаг. За Итс хэвд бол багасаа сурлах сайтай нүб төгс зүйл тэмүүлдэг хүмүүс эдг бүхэл зүйлийг төгс хийхийг хичээдэг юм охин байсан. Тэгэд сурлагтаач сайн юм охин байжгаад өсвөр насндаа сэтгэлийн хямралд маш их өртөөд 17 нас хүрэхдээ найзтай бүр амиа хорлох тухайгаа ингээд
ярьж исэн ийм охин байгаа юм. За 1982 онд Милби ахлах сургуулийг төгссөн эц тэгээд дараа нь болохоор ангийнхаа тэргүүлэгч бүр усан сэлэлтийн багийн ахлагчийн хүртэл хийдэг нэлээ юм одоо нийгмийн итгэл зүтгэл сайтай охин байсан юм аа л да. За ингэж явж байгаад эц Хьюстоны их сургууль Сувлхын 2 жилийн хөтөлбөрт хамрагдаад Хьюстон Жатихас их сургууль эрүүл мэндийн шинжлэх ухааны төвийг төгсөж чадсан байдаг. Ингээ 86-аас 94 он хүртэл Техас их сургуулийн Андерсоны хорт авдрын төвд сувлэгчаар ингээ ажиллаад ерөнхийдөө ингээ сувлэгч хийж эхэлсэн байна. За ингэж ажиллаж байгаа хугацаанд 89 оны зун болохоор Хьюстон техник байранд одоо ингээд нөгөө хамт амьдардаг хүмүүс байдаг швэ байр түрээсэлж ингэж амьдардаг NASA-гийн инженер Рассел гэдэг залуутай танилцсан баа мэл та. Тэгээд хосууд бол анх танилцахдаа хоёул 25 настай байхдаа би битэйг ингэ танилцсан баа. За тэгээд анх танилцсан цагаас л юу нь бол би битэй татагдаад үерхэж жаад удалгүй энэ хоёр хосууд бол хамт амьдрах болсон. Ингээд танилцаад яг 4 жилийн дараа буюу 1993 оны 4 сарын 17-нд хосууд аль биесэр ингэ гэрэлсэн байдаг. За энэ хосуудын нэгтгсэн бас хамгийн том шалтгаан нь юу байсан гэдгийг хэлсэн чинь сүсэг бишрэл буюу шашин. Яг ижлэхэн игижл төрлийн юм шашин шүтдэг байсан юм баа. Тэгээд хоёулаа олон хүүхэдтэй болохыг хүсдэг байсан. Энэ хоёрын шүтдэг шашин нь болохоор бурхан хүүхэд хүчлээвэл гаргаж л байх ёстой гэдэг юм ойлголттой олон хүүхэдтэй болно гэж боддог юм хосууд байсан баа юм л та. За ингэж явж байгаад хосууд Техас мужийн за нэг хотод болохоор дөрвөн ундлахын өрөөтэй маш том байш уудалтаж авсан. Энэ үед бол хүүхэд төрөөгүй байсан. Хүүхэд төрөхөөс өмнө за юу н олон хүүхэдтэй болно гэж шийдсэн учраас байраа бэлдээ нэлийн том байранд ингэ орсон байна. За тэдний анхны хүүхэд болох Ноа болохоор 1994 оны 2 сарын 26-нд хүү төрсэн байгаа. Тэг анхны хүүхдээ төрөөд удаагүй байхад нөгөөний том байшинд ингэ амьдрах боломжгүй болоод яасан гэдгсэн чинь нөхөр нь өөр газраас ажлын санал аваад нүхөр болсон байна. За ингэ нөгөө гол учраас том байшингаас нүүгэнгүүтээ за нэг юм чиргүүлэн чирээ явж байгаа юм одоо зөөврийн сууц гэх юм уу чиргүүлэн байшинд очиж ингээм хамт амьдрах болсон. За удалгүй 94 онд том хүн төрсэн бол 95 онд тэдний хоёр дахь хүү болох Джон төрж байгаа. Ерөөсөө жилийн зайтай ингээд төрчихөж байгаа. За удалгүй араас нь 3 дахь хүүхэд болох Полод 1997 онд гарсан байдаг. За ингээд гэр бүлийн гишүүд нь өсөөд идэг олон болоод идэг. Гэр бүл нь олон болсон гэсэн том байшинд орох биш харин бүр эсрэгээрээ засаж амьдсан автуусан амьдэрч эхэлсэн. Ягаад нөхөр нь одоо байшинд амьдраагүй юм гэдэггүй ямар ч зүйл ингэ давтуусан гэмжирч гэлсэн юм аа. Ингээ 99 онд хосууд дөрөвдөг хүүхэд болох Люкиг үлгэдэж авсан. Тэгээд бага хүүхдээ төрүүлэнгүй те ицсэн сэтгэл санаа хямраад ерөнхийдөө төрсний дараах готролд маш хүн дээр орж хэлсэн. Ойрхон ойрхон ингэ дөрөвд төрсэн дандаа баг баг насны юм хүүхдүүдтэйсэн учраас. За 99 оны 6 сарын 16-нд болохоор нөхрийн ерөнхийдөө Расти гэж дууддаг. Растиг эхнэр нь дууцсан юм аа л та. За чи одоо ингэ яаралтай гэрте ирээ гэж дуудаад гэрте орохт нь эхнэр нь ингээд маш их уйлцсан, чичрээс халгаалчихсан. Тэ өөрийнхөө бүх үсийг ингээд тог тугаар нь цулгаацсан, арцаагаад ингээд нилээ ингээд арцаацсан байдалтай. Тэгэд чичир салглаа. Дээрээс нь хуруугаа одоо хүн өөрийнхөө хуруу цус гартал нь мэрнэ гэдэг ч одоо бүр аимшигтай зүйл. Юу ч хүн ингээд мэрээд надад туслаач яа гэд ямар ч арахгүй байдалд ороод ингээд сууж исэн. За тэгээ нөхөр нь ойлгож ирсэн л да. Эхлээд нь болохоор сандраад за юу ч гэсэн тайвшруулах хэрэгтэй юм гээд дөрөв хүүхдээ дагуулад эхнэрээ дагуулад гадаа салхинд гарыг шийдсэн ба. Тэгээ салхилахаар авч гараад тэр өдөртөө болохоор нөхөр нь эхнэрийнхээ ээж аавынд буюу хадмын доо очиж тэр өдөртөө очиж хонхор болсон ба. За тэгсэн тэр шөндөө ийдс буюу эхнэр нь аавынхаа нойрны имийг хитрүүл ууж амиа орлох завцсан. За завцсан нь асуудал нь хэр хүндэрснийг харуулж байгаа учраас за имлэгт үзүүлэхгүй л бол болохгүй байна гэд имлэгт үзүүлэхэд бүсгүй мэдрэлийн гүн хямралд орсон байна гэдэг оншиг сэтгэц юмч тавьсан маа. За тэгээд имж түүнд болохоор сэтгэл готрлын эсрэг им бичиж өгөөд хэсэгтээ имлэгт хөтүүлсэн маа. Гэхдээ имлэг твтгт нь нэг юм уу эмээ уухгүй байх бас нэг шалтгаан гараад ирсэн яс нөө сүсэг бишрэл нь болохоор им ууж болохгүй эмчнэр бол мухар сүсэгтэй одоо ерөнхийдөө дайсны тал гэдэг ч юм ийм ойлголт тэр шашин тэгж сургадаг байсан учраас имнүүтэ огт уухаггүй ингээд яваад байсан. За тэгээд даатгалаар ингээд имлэг твтгт гэсэн учраас даатгал нь дууссан байсан имлгээс зайшгүй гарах шаардлагатай болоод имлгээс гарч байгаа. Имлгээс гараад ийц нөгөө сэтгэл санааны огт юм уугаагүй учраас сэтгэл санааны гутрал нь юуруусо дээрдлэхгүй өөрийнхөө үсийг тог тугаар нь зулгаач гэж аянгуу тахалцраад ямар ч үсэхгүй болж ихэлсэн. За тэгээд арьсаа ингэ нэг газар нь цусын гартал нь майж мэтэр өөрийнхөө гемтэйх нь ихсэж ихэлсэн баг. Тэгэхээр бүр хямраад байсан гэсэн үг. Тэгээд энэ хямрал нь болохоор ганцхан бүсгүүд нөлөөлөө зогсохгүй хүүхдүүд анхаарч авахгүй байсан. Тэгээд маш бага хэмжээгээр хоол өгөх байсан. Хоол өгдөг байсан. Тэг чи яагаад ингэ хүүхдүүдэд хооллох байгаа юм бэ хэр бурхан тэдэнд хоол бити үг гэсэн. Эдгээр арай л тэнд гахаа шиг идэж байна. Гээд хүүхдүүдээ хооллохоо болоод хүүхдүүдийг ерөнхийдөө анхаарч эхлэхэ болж эхэлсэн. За тэгээд дээрэс нь хий юм сонсож
харч эхэлсэн ба. Ерөнхийдөө хий юмтай ярина харна тий төсөөлч эхэлсэн. За удалгүй 7 сард нь 6 сардны эмнэлэг тат ихтээд гашныхаа дараа 7 сард нь хүцүүндээ хутга тулгаад амиа хорлохордлох яг хийж яхад нь нөхрөн орсон байгаа юм л да. Байны өрөө рүү хутга бариад ороход нөхрөн гайхад хүнчтэй яаж байгаа юм болоо гэд араас нь орсон чинь хутга хүзүүндээ тулгсан байдалтай нөхрөөсөө гойсон. Чи намайг зүгээр л хүүлээд өгөөч. Бүх ёстой байна. Чи намайг зүгээр 50 орхиод өгөхийг зөвшөөрөөч гэж нөхрөөсөө нэлээд гойсон ба. За ингээд сэтгцэн хямрал нь нэлээд хүндэрсэн гэдэг мэдсэн учраас дахиад хувийн эмнэлэгт хөтөлсөн. Даатгалаараа улсын эмнэлэгт хөтөлчихдг гойсон учраас за тэгээд хувийн эмнэлэгт хөтөлөхөд түүнийг төрсний дараах гүн хямрал сэтгцэн гүн өөрчлөлт гэсэн онш тавиад маш олон төрлийн им дээрэс нь сэтгцэн эсрэг им нэмж ингээд өгсөн ба. За тийм эмчтэйгээ нөгөө нэг чөлөөтэй ярилцаад ингээд эхлэхэд анхны хүүхдээ төрүүлээд л юусоо нэг хоолоо сонсож эхэлсэн гэдэг эмчтэй эхэлсэн буюу нөгөө багасаа л угаас сэтгэл зүйн хямралтай байсан ба. Тэгээд намаг өөрийгөө одоо алах тий орлог хий үсээ зулгаа арьсаа ингээд одоо шалбал цусаа гарах гэж тэр хоолоо надад ингээд хэлдэг. Тэр хоолоо хэлж байгаа учраас л би ерөөхдөө тэр хоолойны үгийг тагдаг болсон гэж ярьж байгаа. За ингээд 3-7 хоног эмнэлэгт эмчилгээ хийлгээд эмнэлгээс гарахдаа эмч нь бол бүр ингээ хатуу шаардлага тавьсан. Яасан гэдгсэн чинь сар болгон эмчтэй үзүүлэх шаардлагатай гэдгийг бүр сануулсан байна л да. За энэний явдлын дараа болохоор араас тий арай өөрөөр харангуйтай эхнэрхийн эрүүл мэндийг бодоод гэр бүлээ том байшин нүүн оруулаад эхнэртэй ойр зурт нь буюу хүүхдүүдтэй харж хандаж ингэж туслах болсон байна. За ийдсэн сэтгцэн эмч доктор Эйлин хэлэхдээ нөхөрт нь бүр анхааруулад ингэ гаргасан. За танаа эхнэрийн сэтгэлийн хямрал нэлээд хүнд байна. Ирээдүйд сэтгцэн хямрал нь дахиад хөдөлж болох учраас нэг хэсэгтээ хосуутыг дахиад хүүхд төрүүлэхгүй байхыг бүр ингэж анхаарсан ба. Ойрын хугацаанд дахиж битгий хүүхд төрүүлээрээ 2-4 хүүхдтэй байна гэдгийг бүр нэлээд сайн анхааруулад эмчлээс гаргасан. Гэхдээ энэ талар нөхөр нь юроос анхаарч үзээгүй дахиж хүүхдтэй болохыг хүссэн. За тийг хүүхдтэй болохын тулд ийц сэтгцийн эмнүүдэд нөгөө олон эмнүүдэд ууха цогсоох шаардлагатай болоод эмнүүд ахаад ингээ уух болж эхэлсэн ба. За хосууд 2000 оны 11 сарын 35 дахь хүүхэд болох охин Мэригээ үлгэдэж авсан. За охиноо төрүүлээд сэтгцийн эмгийг нь хэвийн эмшиг байсан боловч 2001 оны 3 сард ийцийн аав нүгд болсон. Аав нь альцгеймартай байсан буюу аавыгаа бас ингээ давхар асардаг байсан нэлээд ачаал ингээд өгсөн ба. За тэгээд аавынхаа үуд болсон учраас нөх сэтгцийн эмгийг нь дахиж хөтлөөд маш гүн шоконд ороод дахиж одоо хэцүү болж эхэлсэн. За 3 сар имээ тасралтгүй ууснаар хэвийн болсон гэж уул нэмчсэн үдцсэн байсан учраас эмийг интерчгтэн цогсоогоод ингээд орцсон ба. Тэгтээ эмч нь хэлэхдээ дахиад амиа хорлох орлог хийж магадгүй гэж тодорхойлоод нөхөрт нь ахаа сануулсан юм гэхээр хараа хяналтгүй орхиж болохгүй шүү. Заавал гажууд нь одоо насанд хүрсэх хин нэгэн хүүхдүүд чинь эхнэрээ чинь харж хандчих ёстой гэдэг юм бүр нэлээд сайн анхааруулад эмнэлгээс гаргасан баг. За хамтраачдаа танилцуулаад үргэлжлүүлье. Omni Capital банкны санхүүгийн байгууллага. Тэгэхээр Omni Capital банкны санхүүгийн байгууллага нь автомашины зээлийн урьдчилгаа 15% болсон. Та 300 хүртэлх сарын хүссэн машинаа сонгоод 60 хүртэлх сарын зээлээ цагийн дотор шийдвэрлэлт авах бүрэн боломжтой байна. Давуу талаас нь дурдсан бол харилцагч төвтэй залуу үеэр хамт олноо бүрдүүлсэн шинийг эрхлэгч байгуулга юм байна. За тэгээд ажилчтай халамжилтай уян хатан цагийн хуваараар ажиллах боломж олгодог юм байна. Хүний эрхийг дээдлэж гисэн байна. За тэгээд харилцагчийн хэрэгцээд нэг хэрэгцээг бол нэгт тавьдаг өрсөлдөж төвчөө хүндлэх ёс зүйг бас хэрэгэмлдэг юм байна. Чөлөө зэтгэлгээг дэмждэг технологийн дэвшлиг дэмжиж дэмжиж дижитал байгуулга гэсэн мэн. Тэгээд яг өдөр ингээд сонсохоор энэ ч одоо тийм бас нэг юм давуу тал гэхдээ үндэ тийм байгуулгад хэрэг байдаг лээ тийм хэцүү шттэ. Бид нар яг ингээл ямар нэгэн байгуулт руу очивол ингээл үйлчлүүлэх гэхээр бас хэцүү үйлчлэгээ авдаг шттэ тийм. Одоо жишээ нь уян хатан цагийн хуваар гэж байгаа байхгүй хаалттай ажид юм уу тэгэл таарч өгдөггүй. Тэгэхэд харилцагчийн хэрэгцээг нэг тавьдгаа гэдгийг надад хэрэгтэй юм юм байна. Тэрнийг бас цогцоолаад өгнө гэсэн. За холбогдох утасны дугаар нь 7277828272 7277828282 гэсэн дугаар байна. За олон салбар байгаа. Нэг ч 6 салбартай. За салбар нэгэн Сүхбаатар дүүрэг 8 дугаар хороо N таврын 403 тоод салбар 2 нь Баянзүрх дүүрэг 13 дугаар хороолол Купер Плазагийн нэг давхарт байрлаж байна. Салбар 3 нь Сонгонойрхон дүүрэг 22-ын авто худалдааны төв Omni Capital банкны санхүүгийн байгууллага салбар 4 Баруун дөрвөн зам Шинэ Монгол Хаад офис 4 давхарт байрлаж байгаа юм байна. За салбар 5 нь Шархад даах хүрээ худалдааны төв нэр шилжүүлэх хажууд Omni Capital гэж байгаа. Салбар 6 нь Horse Motors авто худалдааны төвийн 3 давхарт 305 тоодд байрлаж байгаа. Сошиал хаяг нь Omni Capital цаг юм ингээд байхаар гараад ирэх нэ. Баярлалаа хамт ажилласан Omni Capital банкны санхүүгийн байгууллага байлаа. Баярлалаа. За ургэлжлүүлэн хэрэг рүүгээ оръё. Зя.
За ингээд харамсалтай, маш харамсалтайгаар ингээм юм чингэж их сануулад байхад тавд хүүхдэд дөрүүлсэн. Дээрээс нь хараа аналдгүй битээ өрхөө гэсэн боловч хараа аналдгүй өрхснөөс болоод энэ аимшигт аллах болсон. 2001 оны 6 сарын 20-нд нөхөр Расти ажилтай явахдаа түүнийг 5 хүүхдэд өрхөө ингээв явсан. За уулын тухайн өдөр Растигийн ээж доороо 1 цагийн дараа ирж ийлж авах байсан. За энэ хүүхдүүдийг болны эхнэрийг нь харж халамжлах байсан л та хүүхдүүдийг асрах хөстэй байсан. Зөвхөн амьны хэрэг гарах үед Ицсийн гэр бол Хьюстон хотын захын Клэр Лейк хотод амьдардаг байсан тухайн үедээ. За харамсалтай нь яг ээлж солилцох буюу нөхөр Расти тань одоо хадам ээж доороо солигдох энэ нэгэн цагийн дотор Андреа Иц 5 хүүхдээ бүгдийг нь чивүүлж амнаас их нөлөөсөн. Харамсалтай хэрэг байсан. За эхлээд нь Иц 2 дахь, 3 дахь, 4 дахь хүүхд болох Джон Пол Лук нараас эхлээд ус дүүрхсэн ваанд хийж живүүлсэн. Тэгээ нас барсныхан дараа тэднийг бүгдийг гаргаад орон дээр хэвтүүлээд хүнжилд ороогоод хэлсэн. Тэгээд дараад нь болохоор хэвтүүлжсэн. За дараа нь болохоор хамгийн сүүлийн охин болох 5 дахь охин болох Мэриг живүүлсэн ба. За энэ үед нь том хүн болох Ноо орж ирээд ээжээсээ ээж энэ Мэри яагаад ингэ доош хараад усанд хөвөөд байгаа юм бэ гэж асуусан. Тэгээ асуугаад ээж нь өвдөөс нь харахад нь яг юу болоод байгаа вэ гэдгийг ойлгосон байна. За тэгээ ээжээсээ маш их айсанда цухтааж гүйсэн боловч ээж судалгүй түүнийг байрч аваад мөн живүүлэн амьдрал сэгэн хөнөөсөн. За тав дахь хүүхдээ хөнөөснийхээ дараа тэрээр цагдаар өөрөө залгсан. Цагдаар уцтаад надад офицер хэрэгтэй байна. Надад тусламж хэрэгтэй байна. Явуулаарай гэж маш олон удаа залгсан ч гэсэн танд яг ямар шалтгаанаар офицер хэрэгтэй байгаа юм бэ гэхэд нь ямар ч шалтгаан хэлээгүй. Зүгээр л над руу офицер явуулаад өгөө гэдэг шаардлагыг л удаа дараалан тавьчихсан. За ингээд цагдаа руу залгасныхаа дараа нөхөрлөөгөө залгасан. Нөхөрлөөгөө залгаад гэртээ яаралтай ирээ гэж хэлсэн баа. За тэгээд энэ харамсалтай үйл явдал ширдүү нэг л цагийн дотор болсон. За нэг цаг гэхээсээ илүү нөхөр нь гараад ингээд яваад за буцаад ирэх орно гэхэрний 40 минутын хугацаанд л 5 хүүхдээ байна гэдэг живсэн баа юм л да. За мөрдөн бодисах үйл ажиллагаа мэдээж араас явуулсан. За эдс баригдсныхаа дараа хүүхдүүдээ усан живсэн гэдэг өөрө хэрэгэ хүлээсэн. Тэгэд мэдүүлэгт хэлэхдээ сатан намаг ийм зүйл хий гэж хэлсэн. Би өөрөө сайн ээж биш учраас миний хүүхдүүд ч гэсэн сайн хүүхдүүд болж өсөхгүй. Тэгээ миний хүүхдүүд муу болж хүмүүс бодо болж өсөх учраас би нүгэл үлдэхээс өмнө би тэдрийг хэрэгэд одоо нүгэл үлдэхгүй тулд өөрөө хүнөөсөн гэж ийм мэдүүл хөгсөн маа. За 2002 оны 2 сарын 18-нд анхан шатны шүүхурлаар за хэдийгээр сэтгцийн асуудалтай байсан ч гэсэн санаата 5 хүүхдээ хүнөөсөн гэж үтсэн маа. Тэгээд насаар нь хорих 40 жилийн дараа батлан даалтанд гарах боломжтой, батлан даалтаар гарах боломжтой гэж үтсэн байдаг. Яагаад санаата үлдсэн гэж үтсэн гэхээр эртнээс төлөвлөж үлдсэн гэсэн шүүхийн сэтгцийн хэмжээнд үнэлт гарсан байт юм билэ. Заалгын дараа гэрт нь одоо нөгөө нэг мөрдөн байцах үйл ажиллагаа явуулсан цагдаа нар гэр бүлийнх нь тижээдэг нохог өөр өрөөнд чоочсон байхыг нь олсон. Тэгээд яагаад чоочсон гэдгсэн чинь нохоо нь юу ч чоочтой байдаггүй маань л та. Гэртээ ингэ чөлөөтэй явж байдаг. Тийбээсэн ч гэсэн сэтгцийн эмч нь хэлэхдээ түүний хүүхдүүдээ нэг нэгээр нь хөнөөх нохоо саад учруулнаа гэж үтсэн учраас альбаар нохоогоо холдуулж өөр өрөөнд түгцсэн гэж үтсэн юм байлээ. За тэгээд прокурор бол яг энэ хэрэгээс болоод цаазаар явах ялыг өгмөр байсан ч гэсэн тангарахтны шүүх гэж байдаг тийм ээ. Тангарахтны шүүх болохоор энэ хувилбараас л татгалцсан байт юм билээ. За 2005 онд түүний өмгөөлөгч давц заалтаад онш гаргасан эмч худлаа онш тавьсан болохыг баталж чадсан. Боёо хэрэг хүлээх чадваргүй сэтгцийн өөрчлөлттэй гэдэг нь бол баталж чадсан байт юм билээ. Ингээ 2006 оны 2 сарын 1-нд түүний сэтгцийн эрүүл мэндийн төвд хэвтүүлэн эмчлэх нөхцөлтэйгээр батлан даалтанд гаргасан. Боёо одоо ер нь сэтгцийн эмнэлэгт эмчлүүлж байгаа гэсэн. 2014 онд гадуур чөлөөтэй явах хүсэлт гаргасан юм билээ өөрөө. Тэгтэл энэ хэрэг чинь өөрөө дэлхийн нийтэд хамарсан юм маш том хэрэг байсан учраас олон нийт бол баг хараад шүү нэрийг таних учраас энийг мэдчихсэн. Тэгээд өөрөө энэ хүсэлтэд цуцалсан байдаг. За 2004 оны 8 сард нөхөр алах Расти салах өргөдлөө өгөөд алах үлдсэн өдрөөс хойш эсттэй гэр бүл болж хамттай амьдраагүй учраас салмаар байна гэдгийг мэдгэцэн. За 2005 оны 3 сарын 17-нд гэрлэлтээ цутлуусан байдаг. За энэний дараа болохоор Расти нөх удаагүй дэ Лаура Арнольд гэдэг бүсгүүдэд боцож эхэлсэн. Одоо 55 хүүхдэд алдсан ийм нөхөр. Тэгээд 2006 оны 3 сарын 25-нд гэрлээд нэг хүүтэй болсон. За тэгээд 2015 онд бол дараагийн сус ихнэрээсээ салсан юм байлээ. За энэ бүсгүүд бол одоо ингэж сэтгцийн өөрчлөлттэй гэдэг шалтгаанаар имлэгт байгаа л гэсэн үг. Тэгээд энэ нөхөрний хувьд энэ төр сэтгцийн асуудлыг нь одоо өвчин гэж хүлээж авахгүй энэ төрөөс шашин бас хажуугаар нь өвч үүтэй. Тэгээд ерөөсөө юу гэдэг нь сэтгэл зүйн асуудлуудыг нэг хөнгөн өнгөрүүлээд өгдөө штеп. Гэтэл тэр чинь өөрөө маш том асуудлыг давуулж байгаа байхгүй. Тэгээд өөрөө тусламж ирээд идэг.
бүсгүй мандын надад туслаач би болохоо байгаад байна гэж хэлсэн. Тэгээд сүмхийн пастор буюу номлогчтай аягүй харилцдаг гэсэн юм байна. Тэгээд манай хүүхдүүд ингэдэг байна тий. Миний хүүхд төсгөх арга ямар вэ гэдэг байнгын захаа бичдэг. Тэнгүүд номлогч нь одоо эсрүү хариу бичгтэй чиний буруу. Чи буруу хүмүүжүүл чи хүүхдүүдэд ингэж юм. Бурхан бол ингэн. Бурхан ингэх ёстой. Танаа хүүхдүүд хүмүүжлэхгүй учраас ингэдэг байна. Тэ танаа хүүхдүүд муу юм болж өсгөөд байна. Ер нь шашны нөлөө нэлээ орж ирсэн. Тариг ухаалт нэлээ орж ирсэн байдаг юм лээ. Тэгээ гошиг хурал дээр энэ домлогч нь өөрөө оролцсон л да оролцоод ихтэй. Миний буруу байгаагүй. Тэ би бол одоо нөлөөлөөгүй гэж үздэг юм байлээ. Гэхдээ хүмүүс харах хүн зөвхөн болохоор шашин нөлөөлсөн байна тий. Тариг ухаалт нэлээ болсон байна. Юу гэдгийг хүүхдүүдийн эмнэлэгт үзүүлдэг өөрөө эмнэлэгт очитдаггүй юм ууж болохгүй. Ягаад гэхээр эмч нар бол сатаны хүмүүс юм. Чи эмнэлэгт үзүүлж болохгүй. Чи юм ууж болохгүй гэдэг ямиг номлогч нь хэлдэг байсан. Энэ нөгөө миний уншчихсан Educated гэдэг ном дээр бас байдаг шүү дээ. Байт юм билээ гэж үнэхээр бодит тийм хүмүүс байдаг. Би тэр номыг уншаад бүр гайхчихсан. Эл одоо засварын газар авахгүй тэгэл ингээл хүүхдүүд рүүгээ шууд одоо төмөр төмөр амар том юмнуудыг шидчихдэг. Тэгээд тэр аав нь яагаад шидээд өгнө гэхээр хүүхдүүдийг маань бурхан хамгаалж байгаа. Тийм учраас манай хүүхдөд оногдохгүй гэж үздэг. Гэтэл хүүхдүүд нь тийм нөгөө аавтайгаа ингээ байхдаа амар айцтай байдаг. Ингээд оногдчихгүй гэж талтай тий. Тэгээд тэр хүний бодол л ерөөсөө тийм. Одоо бурхан бол ингээ тий хүүхдүүдийг нь харж байгаа учраас хамаагүй гэдэг ингээ үздэг. Тийм. Тэгээд хамгийн том шалтгаан гэж хаас тий. Сатан надад хэлсэн. Миний хүүхдүүд муу юм болох гэдэг. Би өрөөж муу хүн учраас би хүүхдүүдээ гим нүгүүлүүлдэгээс нүн бүрээ цааш нь харуулчлаа. Гэдэг шалтгаан юм байна лээ. Тэгээд 5 хүүхдний нэг дор оршуулсан. Одоо оршуулга нь ингээ байж байгаа. Хүмүүс айгүй очиж цэцэг ингээ явж тавьдаг юм байна лээ. За нэг юм харамсалтай хэрэг байна. Баярлалаа өнөөдрийнхөө дугаарыг төргээд өндөрлөе. Студид хөтлөгч чанцаа Амин найруулагчаар өндөрхөн нар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамт хэрэглэгчээр гэр бүлийн гишүүн бүрийн хамтдаа сонголт UBRS цагаан бодаа мөн Omni Capital банк бүс санхүүгийн байгууллага байлаа. Үргэлжлүүлэн та бүхэн манд томчлөлийн шууд нэвтрүүлгээ хүлээн авсансараа хураа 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 ширэг ширэг бувэ бувэ.